Сайн байна уу? Би нүдгээ хичээлээрээ яг үдэн антенны зөвлөх болно. За энэ хичээлийн маань зорилго яг үдэн антенны ерөнхий ойлголтыг өгөх, мөн хоёр чиглүүлэгч элементтэй яг үдэн антенны тооцооллыг хийх, түүнийхэн дагуу CST симуляцийн програм дээр загварчлана. За энэ хичээл маань үндсэн дөрвөн хэсгээс тогтно. За эхний хэсэгт нь тэгшхэнт вибратор буюу dipole антенныг загварчлан, үр дүнгийг харах болно. Хоёр дахь хэсэгт ойлгогч элемент буюу рефлекторыг байгуулан чиглэлийн диаграммын өөрчлөлтийг харах болно. Гуравдугаар хэсэгт нэг чиглүүлэгч элементийг нэмэн чиглэлийн диаграммаа харах болно. Дөрөвдүгээр хэсэгт ахин нэмэлтээр нэг чиглүүлэгч элемент байрлуулан үр дүн дээрээ дүгнэлт хийх болно. За хэд хэдэн тооны тэгшхэн вибраторыг нэгтгэн ашиглаж яг үдэн антенныг загварчилдаг. Ингэж олон тооны вибратор ашигласнараа чиглэлийн коэффициент сайжирддаг байгаа. Өтөктө вибраторын цахлаас орон зорны нөлөөгөөр бусад вибраторуудад гүйдэл үүсдэг ба өтөктө вибратороос тэжээлгүй вибраторуудад үүсэх гүйдлийн пазулын агуурган, тэдгээрийн урт, хоорондын зай, голч зэрэгс нь хамаардаг. Өтөктө вибраторын хамгийн их цацрагалтын эсрэг талд байрлсан өтөхгүй вибраторыг рефлектор буюу ойлгогч гэж нэрлэдэг. Ойлгогчд үүссэн гүйдэл өтөктө вибраторын гүйдлээс төрүүлж байхаар тохируулагдах хэрэгтэй. Үүний тулд ойлгогчийн геометрийн уртыг резонансын урттай нь харьцуулан нэмэгдүүлдэг. Харин чиглүүлэгчийн гүйдэл нь өтөктө вибраторын гүйдэлтэй харьцуулахад хоцордог байхтай учраас геометрийн уртыг нь басгадаг. Чиглүүлэгч ихсэх тутам чиглэлийн диаграм нарийнч чиглэлийн коэффициент буюу өсгөл тэгсдэг. Гэхдээ чиглүүлэгчийн тоог олшруулахад антенны овер хэмжээ томрдог учраас чиглүүлэгчийн тоог 10-аас илүүгээр авдаггүй. Чиглүүлэгч 10 байх үед чиглэлийн диаграмын өргөн 20 градус байна. За яг үдэн антенны тооцоолыг хийхдээ чиглүүлэгч элементээс нь хамааруулж хийдэг. Би хоёр чиглүүлэгч элементтэй яг үдэн антенны тооцоолыг хийсэн. За ажлын давтамж маань 800 МГц, чөлөөт орчин тархаж байгаа төлгөөний урт маань гэрлийн урдыг давтамжинд нь харьцуулаад 375 мм. Антенны диаметр нь 1024-ыг төлгөөний уртад үржүүлээд 9 мм. Антенны радиус нь диаметрийн хагастай тэнцүү байдаг учраас 4.5 мм. Мөр хоорондын зай маань радиустайгаа ойролцоо байхтай учраас 5 мм-ээр авъя. За өтөктө вибраторын урт нь 147-г төлгөөний уртад үржүүлээд 176 мм. Ойлгогчийн урт нь 0.5-ыг төлгөөний уртад үржүүлээд 187 мм. Чиглүүлэгчийн урт нь 0.73-ыг төлгөөний уртад үржүүлээд 161 мм. Ойлгогч фидрийн хоорондох зайг 1.25-аар үржүүлээд 93 мм. Чиглүүлэгч өтөктө элемент хоёрын хоорондох зай нь 112 мм байна. За эхлээд тэгшинд вибратор зурээ. За радиусын R гэдэг төлөвчээр авсан. Уртаа L гэдэг төлөвчээр авсан. Материал маань PEG буюу дамжуулагч. За радиусаа 4.5 мм-ээр, уртаа 176 мм-ээр авсан. За одоо мөр хоорондын зайгаа таслаж авъя. За радиус маань адилхан. Уртаа S гэдэг төлөвчээр авсан. Материал маань вакуум. За мөр хоорондын зай маань 5 мм. За энийг катлж явна. За одоо порт олбё. Тэгхийн тулд хоёр мөрийнхөө төвийг сонгоно. За дискрет портоор олбё. За эсрүүцэл маань 75 ам дээр зөвцдөг. За ингээд порт маань холбогдсон байна. За давтамжийн зурсаа зааж үгэн. За би 0.8 ГГц дээрх үр дүн харах учраас 0.6-аас 1-ийн хооронд симуляц хий. За чиглэлийн диаграмыг 3D хэлбэрээр харахын тулд Field Monitor, Far Field-ийг сонгоно. За симуляц хийе. За симуляц манд дуслаа. Үр дүн гоорой. За S параметр маань өөрийнх ажлынхаа давтамжин дээр сайн зохицуулга байна. За ажлын давтамжин дээр сайн зохицуулахын тулд антенныхаа уртыг уруу пропорц ашиглан багасгая. За хамгийн сайн зохицсон давтамжинд нь үржүүлээд ажлын давтамжинд хуваана. За хад симуляц хийе. За S параметр арай. За S параметр маань өөрийнх ажлын давтамжин дээр зохицсон байна. Ойролцоогоор 31 дБ байна. За энэ үр дүнгээ шинээр фолдер үүсгэж хадгалаад авчи. S параметр copy paste. За чиглэлийн диаграм харъя. За чиглэлийн диаграм маань бүх чиглэлд чиглэл цацралт хийсэн байна. За антенны маань өсгөлт 232 дБ байна. За одоо тэгшинт антен дээр ойлгогчөө байрлуулан симуляц хийж үзье. За антенны хажуугаас нь харахын тулд
Энэ сонгоно. За одоо энийхөө хаана ойлгоч байрлуулъя. За радиус маань адилхан. За x тэнхлэгт өөрчлөлт хийхгүй. А y тэнхлэгт идэвхтэй элемент ойлгоч хоёрын зайгаа бичиж өгнө. За уртаа LR гэдэг үлчээр авсан. Материал маань PEG. За ойлгоч идэвхтэй элемент хоёрын хоорондох за 93 мм. Ойлгогчийн урт маань 187 мм. За ингээ хань зурагдсан байна. За симуляц хийе. Симуляц маань дуслаа. Үрдөнгөө арай. За энэ S параметрын утгыг өмнөх үрдөнд гарцуулаарай. За элемент нэмэгдсэн учраас эсрүүлэн зөксөл маань муудсан байна. За одоо чиглэлийн диаграм арай. За чиглэлийн диаграм маань нарийнсан байна. Мөн өсгөлт маань 545 dB байсан байна. За одоо энэ хоёр дээр нэмээд чиглүүлэгч элементээ байрлуулъя. А тэгхийн тулд цилиндэр дүрсээ сонгоно. За радиус маань адилхан. За x тэнхлэгт ямар нэгэн өөрчлөлт хийгдэхгүй. А y-ийн нэмэг тэнхлэгт чиглүүлэгч маань байрлах учраас идэвхтэй элемент чиглүүлэгч хоёрынхын зайг бичиж өгнө. За уртаа LD гэдэг үсгэж авсан. Тэрс маань пик. За чиглүүлэгч идэвхтэй элемент хоёрын хоорондох зай маань 112 мм. Чиглүүлэгчийн урт маань 161 мм. За ингэ зурагдсан байна. За симуляц хийе. За симуляц маань дуслаа. Чиглэлийн диаграм арай. За чиглэлийн диаграм маань ийм хэлбэртэй болсон байна. Мөн өсгөлт маань 5.9 dB байсан байна. За одоо хоёр дахь чиглүүлэгчийг барьлуулъя. А тэгхийн тулд өмнөх чиглүүлэгчээ копидо тавьчихъя. За өмнөх чиглүүлэгч маань сол 3 байна. А энийгээ копитон тулд mass 2 дараад transform. За translate нь холбогдох, scale нь хэмжээг нь томсгож багасгах, rotate нь эргүүлэх, mirror нь толин байдлаар холбогдох. За бидний жинээс translate-ийг сонгоно. Зэрэг идэвхжүүлнэ. А тэгэхгүй бол миний энэ элементийг x тэнхлэгийн дагуу холбоолаад өмнөх үрдөнгөө устгана. За жишээс бид нар y тэнхлэгийн дагуу холбоолох учраас y дээрээ идэвхтэй элемент чиглүүлэгч хоёрын хоорондох зайг бичиж өгнө. Тэгээд Окей. За ингээд хоёр дахь чиглүүлэгч маань зурагдсан байна. За симуляц хийе. За симуляц маань дуслаа. Чиглэлийн диаграм арай. За чиглэлийн диаграмны хэлбэр маань ийм болсон байна. Өсгөлт маань 503 dB байсан байна. За ингээд энэ удаагийн чиглэл маань дуслаа.